нам ерсийн вий даагчдыг дефакто мэтгэлцээнд оролцохыг урьж байна. Та энэ мэтгэлцээнд орж, улс орноо энэ цаг үед хөгжүүлэх үзэл бодлоо мөрийн хөтөлбөрийнхөө хүрээнд мэтгэлцэх болно. Манай нэвтрүүлэг 6 сарын 2-оос 22-ны хооронд орой 8 цагаас VTV телевизээр гарах болно. Та бүхэн энэ цаг болно. Хоёрмын 20 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшигч улс төрийн нам эвсэл бий даагчдад дефакто мэтгэлцээнд орохыг уриалж байна. Та хийх ажлаа мөрийн хөтөлбөрийнхөө дагуу танилцуулж өрсөлдөх боломжтой. Манай нэвтрүүлэг 6 сарын 2-оос 22-ны хооронд VTV-ээр 2-р, 4-р, 6-р өдрийн орой 8 цагт та бүхэнд давтартайгаар хүрэх болно. Дефакто мэтгэлцээнд оролцохыг урьж байна. За орцсон хараа. За сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай дефакто ээлжит мэтгэлцээ эхэлж байна. Улсын хурлын 2020 оны ээлжит сонгуульд нэр дэвшигчдийг дефакто цуврал мэтгэлцээнээр урьж оруулдаг. Өнөөдрийн манай сэдэв бол Эрдэнтийн 49% гэсэн сэдвтэй. За товчхон та бүхэнд юу болсныг танилцуулъя. 16 онд улсын хурлын сонгуулийн өмнөх өдөр буюу 6 сарын 28-нд Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг хэвлийн баг хурал хийсэн. Монгол Оросын хамтарсан төрийн өмчт Эрдэнэт үйлдвэрийн 49% мөн Монгрос Цветмет гэж компани бас 49% эзэмшигч. Оросын Ростех корпорац өөрийн хувиа Монголын ЗИС компанид зарж одоо энэ үйлдвэр бүхэлдээ Монголын хөрөнгө болсныг зарлаж байна гэсэн мэдээлэл хийсэн. 2017 онд улсын хурлын 23 дугаар тогтоол гарсан. Төрийн дагуу ирэхэд хууль бусаар халдсан гэд 49% төр давхаар шийдвэрлэсэн. 19 онд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Оюун Эрдэнэ 49% Оросын холбоот улсаас худалдан авахдаа Mongolia Copper Corporation төрийн хөрөнгийг шашгилсан тухай схемийг танилцуулж байсан. Ингээд тус үйлдвэртээ 6 сарын хугацаатай онцгой дэглэм төр засаг тогтоосон. Түүнийг 2 удаа сунгасан. За энэ тухай харилцсан шүүхийн процесс удаа явагдаж байгаа. Одоо хүртэл энэ үргэлж ирсээр байгаа. За ийм нөхцөл байдалд энэ Эрдэнтийн 49% тухай одоо манай оролцогч хүмүүс энэ тухай танилцуулнаа. За өнөөдөр манайд 29-р тойрогт хангуул дүүрэгт шинэ ивслээс нэр дэвшигч Лувсан Ваннангийн болдо. Та бидний ивслээс Цэрэн Дашийн Оюун Баатар, Зөв Хүн Электорат ивслээс Баяр Хүүгийн Мөнх Цэлмэг. За мөн Улсын хурлын 28 дугаар тойрогт Сахигтүн үндсэн хуулийн 19 эвслээс нэр дэвшигч Намжаагийн Даш Цэвэгнар оролцож байна. За Даш Цэвэгнар байраа ажиллаад. За ингээд ийм дөрвөн хүнтэйгээр манай мэтгэлцээнийг эхэлж гээ. Бид нөгөө хин эхлэхийг тохируулсан байгаа. 1 2 3 та 4. За ирээ зогсчих тээ. За ингээд бид сая Эрдэнтийн юу болсныг товч танилцуулсан. Ингээд ихний юу одоо сая яг сая ярьсан дараалаараа та бүхэн 3-3 минут байгаа тэнд харуулна. 3 минутанд багтаад яг энэ асуудлаар өөрийнхөө гол мэдээллийг хийхийг буюу нээлтийн үг хэлхийг урьж байна. За та. За юуны өмнө бас энэ нэвтрүүлгийг үзсэн суха болон одоо хамтран ирж төвшиж байгаа хүмүүстээ одоо жаргал сайхан хат бас энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр Зөвхөн Электрат төвслээс бол одоо сонгуулийн үйл ажиллагаа эхлснээс хойш одоо иргэдтэйгээ бол одоо их эрчимтэй бас суулцаж хэд хэдэн зүйлийг бол ингээд олж харж байгаа. За одоо бол ингээд эдийн засгийн нөхцөл бол тун таагүй байгаа. Монгол улс маань бол хар жагсаалтанд орсон. За мөн энэ ковидоос хамааралтай эдийн засгийн хямрал гээд маш олон бол бидэрт ийм хүнд нөхцөл байдал. Яг иргэдийн гар дээр бол нөхцөл байдал үнэхээр хүнд байгаа. За тэгэхээр энэ нөхцөл байдлаас гарах Зөвхөн Электрат төвслийн одоо мөрийн хөтөлбөрийн 5 одоо гол зорилтын нэг зорилт нь бол бид энэ
баялгаа зүв үдэртийа гэсэн одоо ийм мөрийн хөтөлбөр юм бол нэг зорилт байгаа. Тэгээ ерөнхийдөө бол би хувийн үзэл бодлохоос илүү одоо намынхаа хевслийнхаа мөрийн хөтөлбөрийн зорилт талаас нь бол ярих хэрэгтэй байхаа гэж бодож байна. За ингээд харах юм бол өнгөрсөн хугацаанд бол Эрдэнтийн 49%, 51% манан бүлэглэл, хуучин манан бүлэглэл, шин манан бүлэглэл гэдэг ийм маш олон нэг баахан бүлэглэл ярьсан улс төр юм боллоо. Ингээд яг бодит байдал юу вэ гэдэг дээрээс хариулт ажиллах хэрэгтэй байна. Тэгэхээр Эрдэнтийн 49% бол Монголд орж ирсэн нь одоо сайшаалт юм шиг боловч ингээд яг нөгөө хууль эрх зүйн урчин харах юм бол жишээ нь улсын хурлаар одоо хэлэлцээгүй шууд орсноос эхлээд за мөн бол одоо энэ худалдаа авах ажиллагааг явуулах дээр мөнгө босгалтын асуудал дээр ингээд Монгол банкнаас эхлээд ийм нөгөө хууль бусаар бол энийг авсан гэдэг дээр бол бид бүхэн бол санал нэг байгаа. Эрдэнтийн 49% бол хууль бусаар авсан. За тэр дундаа бол худалдаа хөгжлийн банк одоо 49% -ийг авсан гэдэг ийм одоо тэгэхээр энэчнээс яг бид бүхэн үзэл бодол одоо гаргалгаа юу вэ гэхээр одоо ингээд хувийн хэвшил 49% нь ингээд хууль бусаар жишээ нь ингээд авчиж болохгүй. А нөгөө талаасаа бол энэ 49% байна төрд байна гэвэл энэ бас буруу. Өөрөөр хэлбэл төрд одоо жишээлбэл 100% одоо эзэмшилт байна гэдэг бол энэ бол иргэд бид нар нэг ойлгохдоо төрд юм ирчлээ гэхээр яг нэг өөрт нь ирсэн юм шиг нэг ийм сэтгэл хандлагаар хандаад байдаг. Гэтэл бол яг төрд 100% ирж байгаа юм бол иргэнд бол юу ч очихгүй байгаа гэсэн үг. Энэ хэний өмч болдог вэ гэхлээр ялсан намын даргын найз нөхөд хамаатан садан ойр дотно одоо энэ сонгуулаар ингээд тойрог өдөр яваад мөнгө арх гурил будаа тарааж байгаа энэ хүмүүсийн өмч болдог. Тэгэхээр бол бид бүхний байр суурь бол энэ бол төрд 100% байх усгүй хууль бусаар бас худалдаа хөгжлийн банк ч гэдэг юм уу 49% нь ингэж авч одоо дээрэмдэж болохгүй. А бидний яг баялгаа зүйн үдирдэх мөрийн хөтөлбөр тусласнаар юу вэ гэхлээр энийг олон нийтийн нээлттэй кампан болгох нь одоо иргэд өөрсдөө хяналтаа тавьдаг олон талын одоо ийм гадны болон дотны ийм хөрөнгө оруулагчдаар ингэж хяналтаа тавьдаг одоо ийм зарчмаар бол явхан зүйтэй гэсэн одоо ийм манай хэвслийн бол одоо бодлого байгаа. За баярлалаа таны хугацаа дуусч байна. За ноён болд. За Эрдэнтийн 49 одоо үнэхээр энэ сонгуулийн үеэр яг ард түмэнд бодтой одоо ойлголт төрөх хэрэгтэй намууд төвчлүүдийн байр суурь тодорхой болох хэрэгтэй. Маш чухал асуудал. Одоо би бүх 21 хороогоор бол хамгийн дүр төрхтэй ууц тэлээ. Тэгэхээр олон иргэд бол яг энэ 49 нь юу болбоо? Энэ дээр одоо цаашдаа яах ёстой вэ гэдгийг одоо маш их асууж байна. За ялангуяа энэ Эрдэнтийн 49% хуулийг хулгайлагснаас болоод одоо Монголын ард хүмүүс бол үнэхээр тухайн үедээ одоо жинхэнэ хувьсгалт тэмцэлд бол орсон л доо. Тэгээд энд бол 5 гишүүний тэмцлийн гол шалтгаан Эрдэнтийг тойрсон энэ асуудал байсан. За тэгээд сүүлийн үеийн ил болж байгаа зүйл юу гэхээр тэр өөрийгөө дэслэгч гэдэг баасан хүүгийн тэр бичлэгээс харахад бол энэ бол 49% ч асуудал биш. Энэ бол Эрдэнтийг 100% хулгайлах асуудлыг ярьж байна. Эрдэнтийг бол төрийн мөнгөөр 49% нь одоо Оросын талаас авсан гэдэг нэг схем тийм ээ. Энэ бол та бүхэн мэдж байгаа энэ схем. А гэтэл тэр баасан хүү хурц нарын тэр ярианаас бол юу илэрж байгаа гэхээр хөшөө 30-40 сая доллараар 51% нь өөрөө болгож байгаа. Өөрөөр хэлбэл Эрдэнтийн 100% асуудал байгаа юм. За тэгээд дээр нь өнөөдөр үнэхээр энэ Эрдэнт маань өөрөө яг энэ одоо хувьцаанд одоо 40 жил Монголын ард түмэн тэжээсэн дахиад одоо батлагдсан нөөцөөрөө дахиад 60 жил тэжээх өөрөөр 100 жилийн Монголын хувь зээ ард түмний амьд хатгал баталгаа. Тэгээд энэний одоо ашиг орлого өнөөдөр одоо яг ямар төвшөнд байсан юм бэ тийм ээ. Энэний цаана тэр манан бүлэглэл ер нь ямар хэмжээний мөнгө Эрдэнтээс саадаг байсан юм бэ гэдэг нь бол одоо сүүлийн үеийн одоо дотор төлсөн мөнгнөөс бол тодорхой болж байна. Зөвхөн хагас жилийн дотор төрийн хяналт тогтооход нэг их 80 гаруй төгрөгийн одоо цэвэр ашиг улсын төсвийн 10% бүрдүүлж байгаа байхгүй. Дээр үдэ ер нь тийм л байсан шүү дээ. Тэгэ дан сүүлийн үед ингээд ерөөсөө буураад байсан. Тэгэ сүүлдээ одоо бүр бараг 150 тэрбум 200 тэрбум л очисан байлээ шүү дээ. Ингээ өчсөд бол үнэхээр ямар их мөнгө. Үндсэндээ нэг жилийнхэн ашгаар Эрдэнэт гэж энэ том одоо Монгол улсын хувь зээ тодорхойлох энэ том үйлдвэрийг бол хулгайсан байгаа. Тэгэхээр өвөнтэй бол өнөөдөр бол үнэхээр бүх нийтээрээ нэг ойлголтоор тэмцэж. А хамгийн гол нь үүнийг оролцсон энийг одоо хийсэн энэ гэмтгий хийсэн хүмүүс үнэхээр хуулийн хариуцлагаа хүлээхгүй бол Монгол улсад хизээч шудрагаас тогтохгүй. Хизээч энэ бүр за яг юм хулгайлаад байдаг ард түмэн төвчээд байдаг сүлдээр нь тэгээ Монгол улсыг одоо төрийн ордонтой бүр
юу бүх хуралтай засагтай юутай нэгэд хувьчлаад зөөгөд явах нь л дээ. Тэгэхээр энийг болоо цаашдаа бол өнөөдөр ард хүн үнэхээр харж байгаа юм байна шүү. Үг хэлж байгаа хүн болгон тийм ээ. За энэний хариуцлага яах юм бэ гэдэг асуудлыг бол нэхэж байна аа. Энийг л хэлмээр байна. За баярлалаа. За та юм батар. За хэрхэн одоо телевиз үзэж байгаа хүмүүстээ энэ орой мэндийг төвшүүлье. За модон шинэгийн одоо үед үеэс газар бол улсын үндэс, газар төвний баялаг бол тэр улсын нийт ард түмний өмч. За 1963 онд охо батлагдсан олон юу нэг цүнсний олон конвенцт бол тэр газрын баялаг нь бол тэр ард түмний өмч байна гэж 1803 гэсэн тол конвенцт байгаа. Ингэж тодорхойлсон байна. За энэ 49 хуйтай холбоотой асуудлыг хэлцэхэд Монгол улсын үндсэн хуулийн гол даалт бол энэ газар төвний дорх баялаг бол ард түмний мэдэл төрийн хамгаалтанд байна гэсэн заалт. Мөрдөж байсан харамсалтай нь энэ хуулийн заалтч нэг талаас нь эрх зүйн зохицуул дутуу байсан, нөгөө талаас нь зөрчилтэй учраас энийг бас ашиглаж ийм асуудал гарч ирсэн. Тэгэ энийг задруулах талаар бид томоохон ажлуудыг хийсэн байгаа. Зүгээр 17 оноос хойш бид Монгол улсын дээд үндсэн хуулийг төслийг хийж 400 гаруй мянган хүнээр хэлэлцүүлж 200 мянган хүний сандыг авсан. Энэ дээр бол бүгд нарт Монгол улсын газрын хэвлэлийн төвний баялаг ашигт малтмал ард түмний дундын өмч байна гэж. Монголын 3.3 сая ард түмний дундын өмч бол энэ газар төвний баялаг байх ёстой. Энэ зарчим байр суурин дээр зөвний болон төвийн үйлс баримтлыг барьдаг Монгол ардын хувьсгалт нь хатуу зогсож байгаа. За энэ засгийн газрын хурлаар хэлцэж гаргасан 49 хувьтай холбоотой асуудал бол 6 дугаар сарын 13-ны өдөр бид хэрвээ засгийн газрын шатар сайд байсан. Нууцын журмаар орж ирсэн. Нууцын журмаар энэ асуудлыг гэнэт гаргаж ирж тавьж хэлэлцүүлсэн. Тухайн үед нь энэ асуудлыг ерөнхий сайд сайхан билег хэлэхдээ бол Оросын холбооны улсаас 49 хувийг бид авах гэж байгаа. Авах гэж энэ залуучууд санд болгож орж ирж байна. Тэгэхээр эдгээр оч гэрээ хэлцээр хийж урьдчилан гэрээ хэлцээр хийх юм аа. Ирээд засгийн газар танилцуулна гэж. За энэ асуудлыг бол Монгол 49 хувийг авах тухай асуудал бол зөв байсан. Хэн ч энийг эсэргүүцээг нь ойлгомжтой. А харин Монгол улс болон зөвлөлт холбоот улс суучны байгуулсан эрдэнтэй холбоотой 49-51 хувийн гэрээ бол Монгол улсын олон улсын гэрээ бөгөөд хуучин ардыг хурлаар батлагдсан, дараа нь өөрчлөлт хийгээд 51% нь Орос эзэмшиж байсан бол Монгол 51% нь авч Оросын тал 49% нь болсон байсан. Тэгэхээр энэ асуудал бол Монгол улсын олон улсын гэрээ. Монгол улсын олон улсын гэрээ болвол заавал хууль тогтоох дээд байгууллагаар одоо Монгол улсын үндсэн хуулинд заасан заалтын дагуу хэлэлцэх ёстой шүү гэдгийг би бас Ахмад түүний хувьд, мэрэгжлийн хуульчны хувьд би засгийн газрын хуралдааны протокол дээр тов тодорхой хэлсэн байгаа. Та бүхэн протоколыг гаргаж харсан бол энэ тухай одоо санаж байгаа баха. За энэ гэрээг улсын их хурлын соёрхон батлагдсан хууль эрх зүйн хувьд өндөр хүчин чадалтай байгаа юм гэрээ хэлцээрийг бид цуслах асуудлыг зайлшгүй улсын их хурлд танилцуулах шаардлагатай. За та үргэлжлүүлээрэй. Таны санал хүсэж учраас даашгүй байхгүй. Би Баянгол дүүргээс нэр дэвшиж байгаа. 26 дугаар тал. За. За ер нь бол Монголын ард түмэн бол одоо энэ өнгөрсөн 30 жилд одоо ингээд уул уурхайн том том ордуудаа ардын нам ардсан нам ордуудаа алдчихлаа. Ардын нам ардсан намын жилүүдэд оюутан гэрээ хийсэн. Одоо ингээд Монголын ард түмэнд ашиггүй. За дагаад 5 толгойдоор одоо ардын намын сая зүүн цанхын тусад нь гаргаад тулгаалах гэж оролдлоо. За эрдэнцийг бол 51% нь ардын намыг эзэмшиж байгаа. За 49% бол ардсан намыг эзэмшиж байна. Одоо бид нар энэ том том ордуудаа ард түмнийхээ эрх ашигт нийцүүлж ашиглахын тулд юуны өмнө Монгол ардын нам, ардсан нам гэсэн энэ хоёр субъектийг бол дахиж их хурл одоо аль болохоор сонгохгүй байх хэрэгтэй байна. Одоо гурав дахь хүчнүүд бол энэ асуудлыг шийдэх юм бол их шудраг шийднэ гэж бодож байгаа юм. За эрдэнтиг бол бас яг уу сая бол шинэ намынх нь бол одоо бас ерөөсөө ард түмэн дээр шилжүүлэх гэж байна шүү. 5 талаа тийм үү бол доо. Тэгвэл эрдэнтиг бас шилжүүлж болно. 100% ард түмэндээ өгчих юм бол
хулгай зэргийг байхгүй болно, хулгайлах гэж ордог байхгүй болно. Маш сайн засаглал зогсоох ёстой, харгалт бус захирлуудыг тавьж өгөх ёстой. Тэгээ бид нэг сайн стратегтэй ажилламаар байна. Эрдэнэ одоо ингээд явандаа аюу толгойн зис гарна, цагаан суургийн зис гарна. Энд дээр яаж кластерлах вэ? Юугаа хийх вэ? Зис уусих юм уу? Явандаа бас зис хайлуулах юм уу гэдэг ийм стратегийг баримтлах хэрэгтэй. Аль болохоор өөрөө өвдөг хэмд байхыг хичээх хэрэгтэй. За бүр өөр нэг хөвдөр нь бол ямар ч байсан 49% бол энэ худалдаа хөвдлийн банкныг нь өгч болохгүй. Энэ бол тэртээ тэргүй төрийн мөнгөөр одоо их хурлын зөвшөөрлөгөө авсан хулгай. Үүн одоо нэг яг дээш үгтэр байдаг худалдаа хөвдлийн банкн дээр одоо ажиллажсэн Батлгүр гэдэг хүн хамгаалсаар байгаа л одоо ийм асуудал үүсчлээ гэж тайлбарлаад байгаа шүү дээ. Тийм учраас бид нар бол одоо хамгийн сайн арга бол одоо энэ сонгуулиар ардын нам алсын нам хоёрыг л их хурл олон болохгүй байхад оюутгын таван толгой эрдэнтийн асуудлууд бол хамгийн үнэ ашигтай ард түмэндээ хамгийн сайн сайхан байдлаар шийднэ гэж бодож байгаа. За тэгээ нэгдүгээр хувилбар бол одоо шинэ намын гаргасан шиг эрдэнтийг 100% ард түмэнд өгнө. За тэгээд за эсвэл 49% дээр хөрөнгөтэй хүмүүс нь эхлээд авах гэдэг. Хөрөнгөтэй хүмүүс нь а дараа нь үлдснийг нь худалдаа хөрөнгөний банкны төрийн залуу авах гэдэг юм уу. Ийм загвараар олохгүй бол болохгүй байна. Тийм учраас ер нь бол эрдэнтийг нээлттэй болохгүй бол болохгүй байна. Ер нь эрдэнтийн 51% ингээд Монгол ардын нам дангаараа эзэмшээд онцгой байдал тогтоочтой гэж хяналт тогтоогоод ингээд хяналт оруулах ямар ч боломжгүй болгож байна. А 49% ороод нэг ганц сэтгэн сар болоход бол эрдэнтийн маш олон шаханууд зогсож маш их олон зардал хэмнэж маш их зардал одоо ашиг үссэн байгаа шүү дээ. Тийм учраас эрдэнтийг бол хяналтгүй 30 жил идчихлээ. Одоо бол бид нэр ард түмний хяналтанд оруулах хэрэгтэй байна. Ялцтай 49% өмнөг бол ард түмний хяналтанд оруулах хэрэгтэй байна. Тэгээ төлөөлөн утгах зөвлөлд энэ бол одоо олон намын төлөөлөл гэдэг нь ард түмний төлөөлөлд бүүсдэх засварлыг бол ямар нэг намаа сонгож болохгүй. Тендер зарлаад сэлдэг залуучуудыг сонгох гэдэг. За тэгэхээр ингэнэ. За эхний ээжинд 3-3 минутаар бид нээлттэй сонсчлоо. Дөрвөн хүнд ерөнхий юу байна гэхээр энэ эрдэнтийн 49% төр яг нөө зохих журмынхан дагуу явагдаагүй хууль бусаар худалдаж авсан гэдэгт дөрвөн хүн дөрвүүлээ санал нийлж байна. За хоёр дахь миний одоо саяхан та бүхэн хэлсэн мэдгэдлийнхаа хэмжээнд дараахийн одоо нэг тойрог явуулна асуулт энд хүн болгон хариулахыг хүсэж байна. За энэ удаа хоёр дахь хүнээс эхэлнэ. Хоёр дахь хүн нэг дахь хүнээс эхэлсэн. За ийм байна. Нийтийн хөрөнгийг нийтийн мөнгөөр авчглаа гэж. Энэ одоо энэ яахаараа ийм боломж бий болсон бэ? Ингэж болдгоо юм уу? Яагаад энэ цаа шалтгаан юу? Яаж одоо нийтийн хөрөнгөөр нийтийн юмыг авчгаа тэгээ миний юм гэж хэл сууж болоод байдаг тэр нь хууль ёсны болчоод байдаг. Энийг л одоо хүн болгон өөрийнхоороо тайлбарламар байна. 2 номер. За хин гоо юм батрах бай. За энэ засгийн газар оруулж ирсэн асуудлын дараа ямар үйл явдлыг би зайлшгүй хэлэх хэрэгтэй. За энэ асуудлын талаар засгийн газрын нууц хуралдаа хийгээд сний дараахан 2 хоногийн дотор бол Оросын холбооны улсад Монгол улс 49% авахаас татгалзаж байна гэсэн бичиг явуулаа гэсэн мэдээллийг бид авсан. Энийг бид нэгтлж үзээд Монгол ардын хувьсгалт нам яралтай мэдгэдэл хийсдик тав хүн санаж байгаа. Энийний дараа ерөнхий сайдын мэдгэдэл гарч ирсэн. За Эрдэнтийн 49% одоо Монгол улсын засгийн газар авахаас татгалзаж байгаа бол буруу асуудал. Хэлцээр хийж Монгол энэ талд авах тухай асуудлыг шийднэ гэж засгийн газрын хуралдаан дээр ярьсан. Энийг одоо шийдээд энэ хүмүүс ирнэ, эсвэл дараа дахиж ирнэ гэсэн байтал Монгол улс авахаа татгалзлаа гэдэг мэдээллийг авахч бид хэвлийн баг хурлыг одоо энэ хоёр дараа энэ баян сэлэнг сайд байсан бид мэдээлэл хийгээд 49% Монголын ард түмэнд бүх хэрэгдэд хувьцаа болгох ёстой гэдэг зарчмын байр суурийг тавьсан. Энийн дараа ерөнхий сайд мэдгэдэл хийсэн. Тэрний дараа Монгол ардын нам ерөөсөө 2014 оны сонгуулиар энэ 49% Монголын нийт ард түмэнд хувьцаа болгоно гэнэ гэж зарласан боловч энэгээр улс төр өнөөдөр болт энийг шийдээгүй явж байгаа. Бидний байр суурь бол энэ 49% Монголын ард түмэнд хувьцаа болгоно гэх ёстой. За хэн ямар мөнгө гаргасан, энэ мөнгийг ямар замаар босгосон гэдэг асуудал бол тухайн үе засгийн газар дээр огт яригдаагүй бөгөөд энэ бол хууль хяналтын байгууллага, шүүх прокурор, хуулийн байгууллагын шударгаар шалгаж шийдвэрлэл асуудлаа. Тийм учраас энэ хэн ямар мөнгө хаанаас авсан гэдэг асуудал дээр бол одоо бид ярих ач холбогдол багтай хуулийн байгууллагын хяналтанд байгаа гэж бид ойлгож байгаа. Ер нь энэ үед
авч ирээд улсын их хурал дээр хилцээд шийдвэрлэх ёстой. Яагаад гэвэл Монгол улсын үндсэн хууль, за улсын их хурлын хуулиар энэ улсын их хурлын онцгой эрх мэдлийн асуудал. За шийдвэр нь юу вэ? Ямар ч гэсэн тохиолдолд энэ худалдаж авсан энэ процесс нь өөрөө хууль бус байсан. Хоёр дахь асуудал. Энэ мөнгө хаанаас гарсан бэ гэдэг энэ иргэд заавал асууж байгаа шүү дээ. Тэгвэл энэ иргэд зүгээр нэг банк авчлаа гэсэн чинь тэр үеийн сүүлд оюун эрдэнэ даргаын тайлбарлаж ард түмэнд хэлснээр энийг нийтийн мөнгөөр банкараа зовчлуулаад авцаа гэсэн энэ дүгнэлтэд тав хүн санал нийлж гинүү энэ мөнгө энэ тухай юу гэж бодож байна шүү дээ. Тэгээ санал нийлж байгаа. Төв банкнаас ингээд дамжуулаад янз янзын нөгөө охин компаниудад дамжуулаад төрийн банкнаас янз янзын охин компаниудад дамжуулаад за мөн төсвөөс одоо янз янзын хөрөнгө оруулалт тендер концесс маягийн юм ингээд дамжуулж явж байгаа. Тэгээд нөгөө нэг залуу 28 настай залуугийн компаниудад шилжүүл ингээд базаа шилжүүлээд тэгээд шилжүүлсэн юм байлаа. А ер нь бол бид нар бол 49% өнгөө авах бүрэн боломжтой байсан шүү дээ. Путинтэй яриад, Оросын засгийн газартай яриад, за танай 1978 онд байгуулагдсан Эрдэнэ төлөвлөлт шиг өнөөдөр танай хөрөнгө оруулалттай нөхцөө. Одоо энийг та нар Монголын ард түмэнд бэлгэлээ гэж ярих Путинтэй ярихад бол бүрэн боломж байсан. 400 сая биш зүгээр бэлгэлийн шинжтэй 100 саяар авах бүрэн боломж байсан. Энэ боломжийг 49 саяхан 49% хаацсан багхгүй юу? Тийм учраас бол бид нар бол энэ дээр бол ерөнхийлөгч их хурлын дарга ерөнхий сайд гэдэг нь Оросд байнга очиод за 49% одоо манад одоо хямдхан өгчгөө тэртээ тэргөө танаа төмөр замын 50 одоо танаа дээр байна гэд ингээд яриад байсан бол бүрэн боломж байсан юм аа. Тийм учраас маш хямдхан авах боломжийг энэ 49% нь урдуур нь орж дараад засгийн газрын шийдвэр гараагүй байхад ч тэр Оросын нэг нөхдүүд нь 50 сая доллар ч үлдээ шилжүүлсэн байсан шүү дээ. Энэ бол А энэ цаана бол нэлээд Оросуудын нэлээд том авилгал байгаа. Оросуудын нэг тийм авилгалаар бага шийдсэн болов уу гэж бодож байна. Тийм учраас бол нийтийн мөнгөөр авсан нь бол одоо ингээд аяндаа шүүх прокурорын журам гараад ирэх байх. Одоо энэ эсгийн мөчөнд төрөөчөөс гараад ирсэн байгаа шүү дээ. За хамгийн гол зүйл бол одоо энэ Эрдэнтийн энэ 49% л ард түмэндөө л эхлээ санал болох гэхтээ ард түмэндээ. За магадгүй хөрөнгө мөнгөөр авах боломжтой тэр хэсэг байвал бас хөрөнгө мөнгөөр нь оруулъя. А болохгүй бол үнгүй 49% үнгүй өгье. Бүр хулгайч зардж ийсэн дөрөвд одоо шинэ намын саналтай адилхан эрдэнэс таван тоог 100% ард түмний өмч дүгнэ гэдэгтэй адилхан эрдэнтэй 100% ард түмэндээ өгчөө, хувьцаанд өгчөө. Тэгээд цаашаа яваа гэсэн би ийм байр суурийг хэлээд ээ л да. За тайм үг хэлмэ. За бидний хувьд бол одоо мэдээч нөгөө Төв банкнаас мөнгө гаргасан гэх нэг санхүүгийн асуудал бол эртээ тэргүй шалгагдаад явж байгаа зүйл шүү дээ. Одоо бидний дүгнэлт хийх нь бол арай эрт бах. Ерөнхийдөө бол нийтийн мөнгөөр яагаад жишээлбэл ингэж авч яах гэхлээр одоо Монголд бол нэг ийм улс төрчдөд ашигтай хулгай хийдэг нэг ийм хоёр салбар байгаа. Нэг нь бол энэ уул уурхай, нөгөөх нь бол энэ банк санхүүгийн салбар. Одоо жишээлбэл төрийн банк гэж байж чинь 2004 онд нэг жилийн дараа хувьчлах ийм зориулттай одоо өнөөдрийн хүртэл байгаа. Яагад гэвэл энэ бол нөгөө уст төрчдөд айгүй ашигтай байгаа хөөхгүй. Одоо энэ Эрдэнтийн жишээлбэл ингээл уст төрчнөр популизм хийгээл би одоо Монголын төлөө манантай тэмцэж чинь гээл одоо манай луу бол гэх юм бол их ярддаг шүү дээ тий. Ингээд явдаг. Тэгэхээр энэний эцсийн үр дүн юу байдаг вэ гэхэлэр энэ ашигтай банк санхүү болон уул уурхайн энэ салбар дээр уст төрчнөр хоорондоо ингэж нөгөө популизм хийх маягаар ард түмэндээ 100% өгчээгээд дандаа ард нь нөгөө нэг өөрсдийнх нь эрх ашиг бизнес нь явж идэг учраас энэ ингээд явж байгаа юм л та. Одоо би зүгээр луулт гişүүнөө танд шууд хэлье. Та Эрдэнтийн төлөө тэмцсэн. Таны Эрдэнт бод даатгал, таны даатгал шүү дээ тий. Эрдэнтийн тендерийг авсан байна, даатгалын тендер. Та бишгэлж битээл 14 тэрбумын үнэлгээтэй тендерийг хийсэн. Таны энэ бод даатгал одоо оюу толгойн энэ уурхайг даатгалыг хариуцдаг. За та сая бишгэж хэллээ шүү дээ тий. За би тэгвэл мөн гэдгийг батлая. 2019 оны одоо санхүүгийн зохицуулах хорооны тогтоол. За энэ дээр ингээд харах юм бол та болд гişүүнэ. Та бол ингээд энэ хувьцааны таны тоо ширхэг байна. Таны хөрөнгө оруулалтын мэдүүлэлт дээр байдаг болд хуйг гэдэг дүүчин байна. Богд гэдэг таны банк байна. Өөрөөр хэлбэл бид энэ компанийг олон нийтийн болох хэрэгтэй үйлдвэрүүдийг төрд байж болохгүй. Төрд байд бол энэ нөгөө улс төр популизмын гол юм болоод улс төрчнөр хоорондоо энэний төлөө явж байгаа юм шиг мөртлөө одоо луу бол гişүүн шиг ингээд ардуур нь өөрийнх нь бизнес цэцгэлээд явж байгаа. Тийм учраас энийг бид дахин хэлж байгаа. Олон нийтийн кампан болгож энийг нээлттэй хувьцааг нь арилжаач хяналтаа тэр хамгийн зөв. Яг саяхан тавьсан асуултаар ингээд тойрч явсан шүү. Тэгэхгүй бол бид нар энэ дээр ингээд та нар хоорондоо байлдсан ийм зураг дүр зураг хармааргүй байна. Яагадгүй бид иргэдийн өмнө өнөөдөр Эрдэнтийн 49% нөгөө авсан тэр мөнгө ханаас гарсан бай гэхээр энэ тухай ярьж байгаа байхгүй. За та энэ. Яг энэ бол
За хэрвээ би Эрдэнэттэй үнэхээр хууль бус нэгэл мөнгө авсан одоо энэ юм хэн байгаа бол би хуулийн хариуц хүлээе. За яагаад Эрдэнтийн төлөө явсан хүмүүсдэр бол энэ бүхэл бүтэн ажиллагаа явж байгаа. Үүний цаана бол одоо хэм 49-ийн талын хэр байгаа. Энийн нэг бол мэдээж хэрэг мөн цэцлэг гэж залуу. Манай хүн одоо юу гэдэг нь Нямдор сайттай тэмцдэг. Яагаад Эрдэнтийн эсрэг вэ? Наттай тэмцдэг. Яагаад Эрдэнтийн эсрэг вэ? Оюу Эрдэнтэй тэмцдэг. Яагаад Эрдэнтийн эсрэг вэ? Энэ бол төсөл шүү. Арт хүн бол яах вэ? Эний чинь ялгаа салгаад өнөхөр хууль бус юм байгаа бол Эрдэнэ 100 гаруй даатгал явж байгаа баг. Бод даатгал анхны даатгалын Монголын хамгийн том компани. Бүх одоо энэ том том үйлдвэрүүдтэй жоохон жоохон даатгал байж байгаа. Одоо олон нийтийн компани болоод олон нийтийн болсон заа юу. Өөр IPO хийчихсэн шүү дээ. IPO хийчихсэн заа юу. За энийг бол би бүр эцсийн бүх одоо үнэн мөнийн гарах хүртэл мөнгө цэлмэгийн 49% төлөөлөл болж мөнгө авч намаа гүтгэж байгаа энэ гүтгэлгээ би шүүхэд өгөөд яг шүүхэн шийдвэр гаргаулна. Арт түмэд амлч. Энэ бол анх удаага биш. Ярьслаг болгондоо намайг өшөө бүр оюутгатай хавсаргаад гуй дагаж хүзүү гэсэн шиг оюутлогоо авчирд нааж байгаа. За бүр энэ бол арай дэндэж байгаа заа юу. А наад одоо аимшигтай дайрлт тийм ээ энэ гүтгэлгий чинь би хуулийн байгууллагад аваач наадах чинь бүр анх удаа чи миний нэрийг хэллээ тийм ээ. Тийм учраас наа чи хуулийн байгууллагад оч болцоод болчихоо. Өмнө чамаа шүүхэд өгөхлээр таны нэрийг хэлсэнгүй гэдэг багхгүй. Одоо та хэлчихлээ. Тийм учраас одоо би таныг шүүхэд өгнө. Шүүх үнэн мөнийг тогтооно. А ер нь бол уулын би 1 минут авмаар байна. Энэ хүн бол ингээд шууд одоо 49-ийн даалгавраар энэ дорж ишгээд одоо яг Эрдэнтийн 49-ийн хулгайг ярих чихэтэл шал өөр чиглэл рүү явуулж байгаа хэрэг. Энэ бол дэндүү та өөрөө хулгайлаад байгаа гэж яах юм чинээс. За тэгэхээр энэ Эрдэнтийн юу болов хүмүүсийн ярьж яхад нь гэж ормааргүй шүү. За ойлголоо. Эрдэнтийн хулгай болов энэ бол зөвхөн шууд яг Эрдэнтийн хулгай биш. Дасцэг доктор мэдчих. Энд чи ихлэ идэж юу авсан юм? Хөтлийг авсан юм. Дараа нь төмөрлөгийг авсан юм. Дараа нь баг нуурыг авсан юм. За тэгээд дараа нь Монгол Улс швэт муу юу одоо энэ бор өндөр бэрх гасгат гэдэг энэ бүх Монголын ордууд. А тэгээд Эрдэнтийг. Тийм биз? Эрдэнтийг 49 гэдгийн цаанд төшөө 51-ийн бас давхар өрдүүлж авахар энэ бол бүхэл бүтэн нэг том операц байсан. Өөрөлдөл Монголыг бүхэлдээ нэг юм бүлэглэл өмчилж авч байгаа байхгүй юу? Тэгээд ерөөсө эсрэг дуурсан хүмүүсийг эсвэл хонглоороо авчиж тийм ээ. Чимгээ содон даржаа шиг ял өрүүлж шорн тийм. Эсвэл юм мөнгө цэлмэг шиг юм одоо хүнлүү дайрсан юм хүмүүсээр нэр хүндийн гутаана энэ тэмцлээс нь холдуулна. Ердөө энэ чи бүхэл бүтэн том юм бүр оркестр тоглож байгаа юм шиг юм том ажиллагаа. Энэ дотор бол үнэхээр оролцоогүй газар гэж байхгүй. Чи улсын ерөнхийлөгчөөс дахуулаад бүр доошоо мөнгө цэлмэг хүртэл энэ чинь бол бүхэл бүтэн том одоо их дэлгүүр шиг юм том байгууллага ажиллаж байгаа юм. Өөр ч арга байхгүй. Чи Монгол улсын олон их найд төвөргөөр үнэлэгдэх ийм баялагийг хулгайлж байгаа хулгайч нар. А энэнтэй бол бид тэнцэн. Таван толгой маргаангүй учраас бид ихлээд үгий гэж байгаа. Тэсч үг гавята. А харин Эрдэнтийг яг үгэн. Гэхдээ Эрдэнэ чи өнөөдөр 49 маргаж байгаа байхгүй юу? Шүүхтэр байгаа. Тэгээд эн чин төрөө нь 3 шатны шүүх одоо зогсоодсон. Дараа нь цэцтэр нэг торгоод одоо ингээд дахиад шүүхтэр а дээр нь цэцтэр эдгэр чин дахиад засан газрын шийдвэр хүчингүй болгоод их хурлын хуулийг хүчингүй болгоод одоо ингээд энэ сонгуулийн үеэр 16 сонгуулийн үеэр Эрдэнтийг хулгайсан. А одоо энэ 20 оны сонгуулийн үеэр бас л тийм ээ. Яг иймэрхүү операц явагдах гэдэг. Тийм учраас цөмөрөө одоо энэ дээр бол сонс эмчтэй байна. Монголын ард түмэн өнөөдөр энэ сонгуул болдгоро болно. Баахан хөлснийх нь удан гашгирна. За тэгээд мөнгөө тараагаад нөгөө манангийнх нь гарч ирнэ. Тэг 100 гаруй хүмүүстэй дэвшүүлнэ. А гэхдээ өнөөдөр Монголын ард түмэн сонгуультай сонгуулгүй одоо энэ корона дуусна. Бидний 6 сар гар хөл боолоо. Бид гарна, жагсна, тэмцэн. Энэ баялгаа ард түмэндээ авч өгнө. Энийг л харин амлчи. Энийг харин амлчия. Энийг харин амлчи. Гурван удаа хэллээ шүү. За баярлалаа. Тэгэхээр ингийн жоохон тодорхой хийхгүй бол өнөөдөр бид нар та дөрвийн холбоотой юм яриагүй. Байсан байгаагүй тэр миний асуудал биш. Миний асуудал энэ мэтгэлцээнийг энэ Эрдэнтийн 49% яасан бэ гэдгийг өнөөдөр та дөрвөр яриулах үүрэгтэй та дөрвөрт яг айлтхан цаг өгж байгаа. Тийм учраас та бүхэнд бивэн руугаа халдахгүй байхыг уриалж байна. За нэгдүгээр. Хоёрдугаар. За эхлээд бид ярьчлаа. Энэ дайлмид хэлэхэд би маныг аныг өрсөн. Бүх холбогдох хүмүүстэй ярьсан. А энүүгээрээ тэгээд яг гарч ирээд ярих бие биенийхээ эсрэг ярихгүй байгаа юм. Тэгэхээр энэ одоо энэ үнэхээр тэр 49 51 2-тойгоо энэ хоёр ч одоо бие биенийгээ барьцаалаад яриад байгаа болтой ийм байдалд орчиход байгаа гэдэг юм. Бас иргэний нийгмийн зүгээс хилмээр байна. Ер нь энэ манай мэтгэлцээнд тэгээд зүгтаад байгааг одоо яаж ойлгох вэ? Иргэд одоо та бүхэн өөрсдийн шийдвэр гаргана үү? Зөв юм ярьж байгаа юм бол тэгээ ирээд ороод яриач ээ гэд
хэдийн яриулах вэ гэдэг ийм асуудал гарч байгаа. За гуравдах одоо бидний тойрог асуудал одоо дасгүй дагаас эхлэн энэ дээр юу вэ гэхээр сая та бүхний ингээ ярианаас харахаар Монгол улсад монголчуудын мөнгөөр өөр хөрөнгө хөдөлж авдаг тэрийн шүүх одоо энэ шүүхээр болохоор зэргийн зүв гэж хийдэг ийм бүлэглэл ажиллаад нэг банк нь энэ бүхний зохион байгуулад ингэж болоод байна. Тэгэхээр энийг гэж одоо хүмүүс үзэж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг энэтэй холбоотой энэ бүлэглэл одоо яг үнэхээр бодиттой юм уу? Үний үнэхээр энэ бүлэглэл ингээд улс төрийн эдийн засгийн бүрэн атгацсан одоо сонгуульд хүртэл ингээд энийг оролдож, энийг хяндаг ийм болцсон юм уу? Энэ дээр одоо яг тодорхой өөрсдийнхөө ойлголтыг хэлмээр байна. За, дасгийг дараа. Тий. За, яг хуу үгийн ихэнд бас нэг ганц зүйл хэлчихээ л да. Одоо болд гишүүний яриад байгаа ярьж байгаа явдал бол яриад байгаа юмнууд бол Эрдэнтийн эсрэг бол одоо 49% эсрэг 51% эсрэг бол хатуу байр суурьтай байгаа нь харагдаад байна. Би сая энэ залуугийн юуг үзлээ л дээ нэг 40 сая төгрөний шимтгэл авдаг юм байна. За магадгүй одоо миний дүү бас нэг жижигхэн хувийн компанитай. Тэр одоо намаагийн хурлын гишүүн болсон чинь нэг аж ахуй нэгдээр очиод нэг тендерт ороод ялцсан чинь намааг ингээд аваад ийж магадгүй. Процесс бол яг шударгаар тендерт ороод ялсан уу гэдэг тэгэл байгаа болохоос биш. Эдний дүүгийн ч юм уу хэний компани нэг нь тамаагүй шттэ. Тэр датын компани юм чинь хаан даатгал байна. Тэнд очиод тендерт ороод нэг жоохон шимтгэл авуул аавныс тэрийг заавал мушгаад энэ хүнийх гэж мушгад дайраад явд байхгүй болов уу гэж бодож байна. Ямар ч гэсэн манай Бол гишүүн Батсандан гишүүн хоёр бол өнгөрсөн 2 жил маш нээлттэй ажиллаж Ардын нам ардсан нам хоёрын одоо Эрдэнтеэс ахгуулад хамаг юм нээлттэй болгосон. Тийм учраас энэ хоёр хүмүүс маань одоо цааштайч бас их хурл зайлшгүй байх ёстой хүний нэг гэж би хувьдаа үздэг юм аа. За зөвхөн саяны Эрдэнтийн 49-той холбогдуулаад хэлэхэд бол тэр мөн их усэр бол одоо ард түмний мөнгө байсан гэдэг нь бол схем хараг одоо нийтэд ил болсон схем харагдаж байна шүү дээ. Би энийг бол 100 үнэмшиж байгаа. За одоо энэ бол шүүх прокурорын асуудал дээр нь очиод одоо захиргааны шүүх дээр очиод энэ засгийн газрын шийдвэр чинь унаад байгаа энэ явдал бол захиргааны шүүгч өөрөө энэ одоо хуучин элбэг дөржийн үед томилогдсон энэ хүмүүс чинь өнөөдөр Эрдэнтийн цаан чинь элбэг дөрж байгаа гэж хардаад байгаа шүү. Элбэг дөрж чинь их хурлаар суучаад ингээд загнаа та нар 49-ийг будааж байгаа юм гэдэг ашиглаад байгаа үстэй. А шүүх прокурор бол өнөөдөр бол 80-90% нь элбэг дөржийн үед тавигдсан хүмүүс байгаа. Эднэр бол одоо яг одоогийн улс төрчдийнхээ ирэх ашгийг хамгаалж байгаа Эрдэнтийн 49-ийнх хамаагүй элбэг дөрж хаа байна, хурц хаа байна, шүүхүүд тэдний талд шийдвэр гаргана гэдэг нь харагдаж байна шүү дээ. Одоо өнөөдрийн сонгуулиар одоо тэр Наранбаатарыг хар тийм ээ. Бас хэд хэдэн бас нэр дэвшигт Номтой хоёрыг хар тийм ээ. Илтэд хууль бас юм хийж шүү дээ. Илт удаан цаан бол байна. Тийм учраас өнөөгийн шүүх прокурорын систем бол одоо одоо хангал байна. Одоо элбэг дэрджийн хүмүүс байна, дорлогч явуу хүмүүс байна, хурцын хүмүүс байна, худалдаа хөвгдлийн банкны хүмүүс байна. Эднүүдийг дийлэхэд маш хэцүү. Хамгийн гол зүйл бол одоо бид энэ сонгуулиар Ардын нам, Арцсан нам хоёрыг л сонгохгүй бай. Бостыз бостаас нь бол хэнийг шамаагүй сонг. Тэгэхэд юм бол Эрдэнтеч ард түмнийх болно, оюутлогоо, таван толгой бүгд ард түмнийх болно гэж би бодож байгаа. За. За. За та. За тэгэхээр тийм бүлэглэл байна уу гэхээр бол байна гэдэгтээ санал нийлж байна. Энэ процесс нь харагдаж байна. Одоо нөгөө хүмүүсийн дээр байгаа сахал эрдэнэ билээ хурц баасан хүүгээл одоо луул гишүүний байнг ирдэг. Эдрийг тасцох хөстө. Энтэй санал нийлж байгаа. А миний санаа юу вэ гэхээр төрд байх юм бол эдэрний хэсэгт хэмцэж байгаа юм шиг мөртлөө өөрсдийнхөө бизнесийн ирэх ашгийг сургуулдгаал болио. Төрд байх юм бол ингэж дэн гэдэг яг аргументийн дагуу санаагаа хэлж байна л та. Тэгэхээр ингээд сая нэг энэ 14 тэрбумын үнэлгээтэй гэрээ байлаа гэхэд энд одоо бас ингээд санхүүгийн тайлан байна. Бол гишүүн ингээд та над руу дайрч байгаа учраас би адилхан хэлээ. Та баримт хэлэхээр битгий өдөөс манангийн эсрэг 49-мэсгээ та бас намайг гүтгэлээ би адилхан таныг шүүхтэн гэдэг албан ёсоор хэлээ. Тэ? Одоо таны араас сүүлийн 6 жил 156 тэрбум төгрөгийн нийлбэр татварын хураамжийн нийт орлого болжээ. Таны одоо бод татхлын энэ санхүүгийн тайлбарын шинжилгээ хийсэн би. Аха тэгэхээр яг ийм чарал санх би юуныхаа хүрээнд явж байгаа. Үгүй нийтийн компани биш. Үгүй чи мэдэр. Бидэр энэ бидэр асуудал ярьж байгаа. Харин Эрдэнэ тэгэхээр ийм бүлэглэл байна. Гүн хүмүүс дээрээг одоо таа бол ингээд бид гурав гуруулаа орно гэж хэлсэн гинт хүрээд ирсэн одоо би мэдэхгүй байна. Энэ биш нээлттэй шүү. Хинт ч гэсэн. Тийм нээлттэй нээлттэй. Тийм. За би хэмтэй ярих гэдэг шүү. Дөнгөсөө шийдэх. Аха хууль шүүхийн байгууллага бол
Илт одоо энэ юун дээр худалдаа хөгжлийн банкны асуудал дээр одоо хилээд байгаа тэр хурц баасан хүн гэдэг хүмүүс хилээд шүү дээ. Энэ бол ингээд бид хууль ёсоор авсан тийм улс төрийн бүлэглэл байна гэдэгтээ санал нийлж байна асуултанд хариулах. За. Хоёр дахь санаа нь юу вэ гэхээр одоо энэ бүлэглэлтэй тэмцэж чинь дахиад нэг өөр бүлэглэл байгаад байна гэдэг би яг асуултынхаа хүрээнд ярьж байгаа. Тэр бүлэглэл бол өөрсдийнхөө бизнес дандаа үр ашигтай энэ ард нь өөр юм явж байгаа. Тэгэхээр гол энэ хоёрын шийдэл нь юу вэ гэхээр одоо энэ эрдэнэ төлөвлөрийг бол энэ нөгөө бүлэглэлээс ангид байлхыг гэвэл ерөөсөө л олон нийтийн хяналтанд оруулах. Зохих 30-40% нь иргэдэд хувьцаа хэлбэрээр олгоод үлдснийг нь нөгөө гадны хөрөнгө оруулагч болон дотоодын аж ахуй нэгжүүдэд нээлттэй хувьцаагаар арилжаалаад хяналтаа тавиад явах юм бол зүйл болох хэвээр. За бүлэглэлийн тухай. Яагаад ингэ байгаад байгаа юм? Тэгэхээр зөвхөн хэлсэнтэй үнэхээр энэ бүлэглэл яг Монголын бүхэлдээ барьж ирсэн энэ 400 сая босгосон схемээс харагдаж байгаа. Одоо яг энэ Сангиан Монгол банк хөгжлийн банкнаас бол тэгээ 62 сая доллар. За тэгээ дээр нь 56 сая доллар. А тэгээ яг Эрдэнтеэс дахиад Монгол банк ажилтны яамнаас ингээ үлдсэн одоо 288 сая доллар. Тэгэхээр ийм л схем байгаа байхгүй. Тэгээ энийг одоо тухайн үед хийж чадна гэдэг бол үнэхээр аимшигтай. Одоо юу гэдэг энийг илрүүлж бүр аимшигсэн юм тэмцэл хийчихэд би Эрдэнтеэс нэг даатгалын 40 сая төгрөгийн одоо хурам жахын төлөө тэр бол нийтийн асуудал да тийм ээ тэр одоо нийтийн асуудал энэ би алуулна гэжтэй тийм үстэй та нар бодоод үстэй тийм ээ би хэрвээ Эрдэнэт гэж энэ том баялагын төлөө тэмцчихэд тэрнээс нэг жоохон юм хомсолгож байгаа бол одоо уучлаарай тийм ээ энэ бол их л мангар хүн дээ ер нь намайг тэгвэл буудаж ахын зөв шүү тэр одоо хэмээ хэлдгийг гэсэн буудаж л гээд тэр нь баг зүг байна за энэ ч яг уу гол нь шүү тийм ээ одоо энэ хүмүүс ингээд одоо ингээд уусад байх нь буруу юм байна. Одоо ингээд хүмүнд өгч. Нийтийн компани болгоч. Компаниудад өгч гэж ингээд авахгүй. Ингээд л буруу. Эрдэнэ ер нь бол манай стратеги одод одоо үндсэн хуйланд хийцсэн. Бидний үйлчлэнгөө хас 40 градус 40-50 мянган ард түмдгээ тэмцсэн хамгийн том үрдүн үндсэн хуйлын 6-агийн 2-т сая 5 сарын 25-нд одоо хүчин төгөл төрөж байна. Энд юу гэхлээр стратеги орд баялаг гэдэг бол стратеги орд. Стратеги ордоос дийлэнх одоо урашгийн арт түмэн шууд төртнэ гэж хийцсэн баггүй. Тэгээд бид нэ тэрний дагуу бацаандын гүшүүн битээр хамгийн түрүүнд маргаангүнд 5 толгоо очиод 5 толгоогоо өг гэж өгцөн. Одоо Эрдэнтийн шүүх нэг өдөр ялна. Жохон шудраг шүүх гарч ирвэл ялна. Эрдэнт маргааш нь арт түмэнд л очих хэвээр. А арт түмэн болоо тэр оператор гадаадын компаниудад тендер зарлаад ажиллах хэвээр. Өөр стратеги ордод тийм ээ. Гүн нүүрс хүр зваад нүүрс гаргаад вогон ташаа гаргахад хувьцаагаар очих юм уу? Яаж очих? Ард түмэнд хувьцаагаар очих. Хувьцаагаар очих. Ард түмэнд энэ тэнцүү хувьцаагаар очих. Тэнцүү хувьцаагаар. А гадны хөрөнгө оруулагчдаа би олон биш одоо энэ салбарыг ажиллаж ирсэн, удирдах ирсэн. Олон хөрөнгө оруулагчдаа ясна. Тэд нар юу гэдэг гэхээр танаа энэ авиглагч дарганастай би чадахгүй байна. Эднес чинь ихлээр мөнгө нэхэд байна. А харин ард түмэндээ гүйл болчих гэдэг байхгүй. Яг л ард түмэнд авиглах нөхөн гэж байхгүй шүү дээ. За баярлалаа. За та юм байна. Тэгэхээр энд тойрсон асуудал дээр би ярьж байгаа. Ер нь Эрдэнэ тул үеийн үед ман ан гэсэн улс төрийн бизнесийн одоо олигарх бүлэглэлийн хоол болж ирсэн. Энийг өнөөдөр бол нэгэн дугаар бүгдээрээ зөвшөөрч байна. Энийг цаашид бид ард түмний хувьцаан дээр үндэслэн ийм одоо компани болгон өөрчлөх ёстой бай. 51% асуудал энэний зан байж байгаа. 49% нь ямар байлгүй. Энэ бол ерөнхийлөгч за ерөнхий сайд том бүлэглэлд орсон томоохон зохион байгуулалттай ийм одоо улс төрийн том завших үйл ажиллагаа байсан гэдэг нь одоо улам бүр тодорхой болж байна. Энийг шийдэх хууль хяналтын байгууллага тэр мапын болсон гар хөл болсон учраас өнөөдөр нь шилэгдэхгүй байна. Энэ ойлгомжтой асуудал. Тийм учраас бид ерөөсөн төрийнхөө тогтолцоог эрүүл болгох хэрэгтэй. Зөвхөн одоо манай аныг битгий сонгоорой гэд хэлж байгаа нь зөв. Гэхдээ өнөөдөр манай сонгогчд маань энэ хэмжээнд энэ эх орныхоо баялагийг ард түм 3 сая хүнийхэн дундын өмч хүн болгоны өмч эзэн болох ийм чухал асуудлыг энэ 6 сарын 24-нд шийдэх ёстой. Ганц Эрдэнэт биш энэний зан оюутлогоо таван толгой энэ олон баялагуд байгаа Монгол хүн дэлхийдээ хамгийн их одоо баялагийг эзэмшиж байгаа хүн боловч өнөөдөр зөвхөн энэ улс төрийн манан бүлэглээс болж юм болж байна. Гэхдээ бидний эсрэг 50 мянган хүн жагсаагад 5 гишүүнтэй хамт тэмцсэн. Бид нар одоо энэ жагсаалт дэрийн хүмүүс авчирч төрийн бус байгууллагын оролцож хамтран тэмцсэн. Харамсалтай нь энэ тэмцэл маань сарнисан. Улс төрийн та нам байгуулаад нэг хэсэг нь явцсан нэг хэсэг нь сайд дараа нар болоод энэ хэрэгжсэнгүй бүтэн 6 сар алдсандаа бид харамсаж байгаа. А ер нь 49% бол Монголын 3 сая ард түмний хувьцаа болох ёстой.
мөнгийг хэн хэрхэн яаж босгосон асуудлыг бол тэр хууль яналтын байгууллага нь өөрөө тодруулаад шалгах ёстой. Ер нь цаашдаа Монголын энэ газар түүний дорх баялагийг гадныхантай нийлж хулгайлаад офшор тавиачиж нуугаад Монголыг 30 тэрбум долларын өртөө болгож байгаа асуудлыг энэ 6 сарын 24-нд цэгцлэхгүй бол дахиад энэ Монгол улсын нэг одоо хөгжил байхгүй. Бүх одоо баялаг хэдхэн хүний гар хөл одоо тэдэнд ачцаар байгаад Монголын ирээдүй бол маш одоо харанхуй болно гэж хэлэх байна. За ингээд саяын бүлэглэлтэй холбоотой үзэл бодлыг сонслоо. За миний дараагийн энэ асуултанд эхлэх хүн болоход өөрөө байх нь тийм. За тэгээд нэг тойрог хийн. За энэ асуулт. Та бүхний саяын яриг сонсохоор маш хүчтэй мэдэгдүүл гарч байгаа байхгүй. Монгол улсад энэ бүлэглэл бий болчлоо. Тэр бүх банкуудын, хөгжлийн банкын, сангийн яамын, Монгол банкын ажилуулж чадаад, мөнгөний тэдрээс аваад, гээд гадагшаа гаргаад, хувьцааг нь авчаад, тэгээд эрдэнтийн тэгээ өөрийнх гэж хэлж чадчихээн. Ганц эрдэнтич биш, хөтөл, төмөрдгийн үйлдвэр энэ төргээд. Өнгөтэй өдөртөө бүх орд газруудыг авчлаа гэж юм дөрж байгаа их хүчтэй мэдээлэл хийж исэн. Сүүлийн үед хийхэ болцсон байлаа харин. Тэгэхээр ямар ч гэсэн ийм бүлэглэл байна гэдгийг та бүхэн хэллээ. За энэ дотор за тэр эрдэнэ бүлэг гэж хүн байна, хурц гэж хүн байна. Ерөнхийлөгч асан элбэг дөржийг хэлж байна. Ерөнхий сайдыг хэлж байна. Ингээд ийм тогтсон ийм бүлэглэл байна аа Монгол улсад гэдэг. Тэгэхээр асуулт. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд нь ерөнхийлөгч энэ Монгол банк, сангийн яам, хууль зүйн энэ бүхнийг ингээд болгоод явуулаад өдий хүрчдгийн одоо тэр учир нь юундэ байна вэ? Энэ яагаад юм болчих вэ? Энэ төр зөхийг тэржгээр нь ингээд юм хитгэн хүн ирэх мэдлэлдээ аваад ингээд юу дуртайгаа хийгээд ээж болдгийн цаа шалтгаан юу юм бэ? Бид нар яасан эсвэл бүх монголчууд ийм ойлгохгүй байгаа мó харахгүй байгаа мó тэнийг утсан юм уу загас уулцсан юм уу яг энэ дээр хэвдэг учраас яагаад энэ ингээд байж болоод байна вэ? Тэгэхээр энд бол бид бүхэн нэг л зүйл байгаа. Нийтэд зориулсан улс төр популизм буюу ийм юм өнөөдөр Монголд газар авч байгаа учраас энээс болж үүсэж байгаа. Яагаад вэ гэхээр энэ үжил санаа юу гэдэг вэ гэхээр нийтэд таалагдахын тулд одоо нэг юм авилгалын эсрэг тэмцэж ийн эсвэл ийм эрдэнтийнхэн төлөө тэмцэж ийн гэж ингээд хоорондоо нөгөө нэг нь баялагийг булаацалдаг. Энэ нь цаашаа яваад ингээд ихэр юу вэ гэхээр Монголд шүүхийн хуйл шүүхийн харат бус байдал нэгт алдагдчихад байгаа. Өөрөөр хэлбэл төрийн эрх авлаа бол бүхний хаан болсон юм шиг, их хурлын гишүүн болохоор бүхний хаан болсон юм шиг ийм эрх мэдэлтэй болчдөг. Тэгээ энэ хідэн цөөхөн хүн л хоорондоо нэг нэгэ муу хэлэл муудалцал хамаг энэ Монголын баялагийг одоо энэ нэг харж байгаа шүү дээ. Хуваагаал чи хідчлээ багчлаад хэрүүлний асуулт нь яагаад процесс нь хаа тий би болоод байна. Тэгэхээр асуулт нь юм ба шүү дээ. Харин асуулт нь болохоор энэ яагаад ингэж байгаад байна вэ гэж саяхгүй л ярьчихсан. Тэгээ энэ факт. Яагаад байгаад байгаа гэхээр энэ ашигтай хоёр салбар тэр банк санхүү болон энэ уул уурхайн салбар төрд байгаад байгаа маа. Хамгийн гол нь төрийн эрх мэдэлд байгаа даа. А хоёрдогч хууль шүүхийн одоо энэ эрх мэдэл нь болохоор одоо манайх чинь бүр нэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөө ирчээд байгаа. Тэгэхээр чинь нөгөө төрийн эрх авсан хүмүүс чинь хуулийн захирагддаг биш нөгөө хуулийн дээр гараад суудаг болчиход байна шүү дээ. Одоо ингээд жишээ нь их хурлын гишүүд байлаа гэхэд хөрөнгө орлогын мэдүүлгийн шалгуулыг гэхдээ авилгын ирсэн хуулиараа энэ боломжгүй зүйл. Улсын их хурлын ёс зүйн дотороо шалгадаг ч юм уу. Явж явж эцсийн түнд энэ систем хууль байгаа. Энэ хуулийг ямар хүмүүс батлаад байна гэхээр их хурлын гишүүд Монгол үзүүлэлтээр бид нар чинь баталдаг. А их хурлын гишүүд нь өөрсдөө үндсэн хуулиа батлахдаа зөвхөн өөрсөндөө зориулсан ийм хууль батлаад энэ хитэн ордуудынхаа арт түмний төлөө гэж байгаа төрд авч байгаа юм шиг царайлж өөрсдөө хулгай хийгээд эсвэл төр даваагүй байхад нөгөө нэг хувийн хөвшил худалдаа хөгжлийн банк нь орж ирээд авчдаг ийм процесс бий болоод байгаа юм. Тийм учраас бид нар гол санаагаа дахин дахин хэлэхэд энийг олон нийтийн кампан болох ёстой. Гэхдээ бүгдийн арт түмэнд ингээд тараах бол энэ боломжгүй зүйл. А 30 хүртэлх хувийг нь бол тарааж болж байгаа. Тэгэхээр нөгөө засаглалын үднээсээ үлдсэн 30% дотоодын аж ахуйн нэгжүүдийг бас дэмжих хэрэгтэй шүү дээ. Зөвхөн нэгдлийнхэн төлөө гэдэг биш. Үйлдвэр эхэлдэг хүмүүсээ дэмжих хэрэгтэй. Ийм байдлаар хуваарлах хэрэгтэй. За та бүлэглэл одоо яагаад ингэж болоод ингэж оршин тогтноод цэцгэлээд ингэж байдаг юм бэ? Яг би бол яг 90 оноос одоо энэ улс төрийн оролцогч гэрч учраас тэгээд ардсан уушгилд анх ороод оюутан нутгаа хамт ингэж энэ талбай дээр жагсаал одоо энэ олон өөрчлөлтүүдийг авцгаад үнэхээр их сайхан нийгэм авчрлаа гэж тэмцэжсэн хүмүүсийн нэг. Тэгээ одоо нэг тэр үеэс харахад бол үнэхээр 90 онд бидний зөвхөн мансууралцсан юм байлээ, цогтоцсон юм байлээ. Юусе 70 жил
хориотой нийгэмд байж байгаа гинтхэн шашин шүтгэх хэрэгчлөө, үг хэлэх хэрэгчлөө, сонгох хэрэгчлөө, гадаад дотоод зорчих хэрэгчлөө, амьдрах газар сонгох гэдэг олон хэрэгчлөөр гинтхэн авангууд Монголын ард түмчийн нялх хүчиг 10 жил цогтурсан юм билээ. Юу мансуурцсан. Тэгсээ 2000 онд эргээд харсан. Зүгээр өөрсдийнх нь тэр ардчил өөрсдийнх нь гараар бүх орд газрын хулгайлаад хуваагаад автсан байна. Яг 2000 он гэдээ тооцоод үзэхэд социализмын үед осон 39-40 орд байгаа. Бүгд байхгүй шүү. Бүр одоо ажиллаж байгаа Багнуур, Бор өндөр бүгдэрийнх нь нөөцтэй надад авчихсан. Энэ бол бидний гараар хийсэн. Тэгээ хамгийн аимшигтай юу гэхээр 97 онд энэ хууль гарсан тийм ээ. Ашид бүлтний хууль гараад тэгээ хамгийн түрүүнд өргөд лөгөөл аав гингүүд нөгөө 40 бүгд өргөд лөгөөл автсан. Нөгөө мэдээлэлд орхон гадаад дотоодын эцэттэй ус. 98 онд зориг алгадсан. Тэрнээс хойш Монголын улс төр биш болсон. Зүгээр л одоо нэг тийм одоо шартцсан юм шиг. За ингээд энэ хооронд яасан ингээд эдээлс. 18 онд анх удаа гарт үнтэсрэлээ. Бүх сонгуулиудаар бид нар дандаа орд газар тоорсон сонгуул хийдэг байсан. 2004 бороо, 2008 12 хоёр толгоо, 2016 Эрдэнэ. А өнөөдөр эргээд яг одоо Эрдэнэ үлдэхгүй юу? 5 толгоо хувь заяаг яах вэ гэдэг асуудал яг өнөөдөр энэ сонгуулийн гол сэдэв болж байгаа юм байна. Ингээд өчсөд бол үнэхээр ерөөсөө эн чинь тийм ээ маш нарийн бүр ингээд зохион байгуулалттай тогтолцоо хийцэн байна. Цаана эзэн байна. Бид бол зүгээр эрэг шурга юм байна. Тийм учраас өнөөдөр монголчууд бид үнэхээр энэ манан гэдгээр нь гэдгийн цаана нэг ман аа гэсэн хоёр нам биш байхгүй юу? Энэ тогтолцоог нэг бүрэн авчаад тэгээд нэг шинэ эхлэл хийх юм бол магадгүй нэг жоохон шанс гарч магадгүй. За баярлалаа. За та. За төрийн тогтолцоо буруу байна. Төрийн тогтолцоо буруу учраас энэ асуудал өнөөдөр ийм одоо аюултай нөхцөл байдалд хүрч байна. Цаашд бол энэ ийм байдлаар одоо Монголын энэ газрын доорх баялаг гадныхан болон одоо энэ улс төрийн нам дамжсан ялангуяа энэ хоёр том бүлгэлд дамжсан энэ одоо олигарх бүлгэлүүдийн хоол болоод дууснаа. Тийм учраас төрийн тогтолцоогоо эрүүл болгоё. Инхийн тулд бид шинэ дэд үндэсний хууль гэдгийг боловсруулсан. Төрийн тогтолцоо бол 1992 онд хамгийн зөв байсан. Ард түмний сонгогдсон дээд хурал одоо шууд мэрэгжлийн парламент бага хурал тогтолцоо. Энэ бол манай нэг маш түргэн эрүүл зүйл. Энэ сандыг бид үндэсний хуулийн өөрчлөлтөөр одоо өргөн барьж их хөөцөлдсөн харамстай нь энийг дэмжээгүй. Тийм учраас өнөөдрийн одоо энэ шүүгч хонглын шүүхнэр байж байна. Энэгээр одоо шудам шийдвэр гаргуулж чадахгүй явж байна. Хоёр танхимтай байхаа. Тийм учраас төрд хоёр танхимтай гоорт. Засгийн газраа ерөнхийлөгч өөрөө удирдах. Хоёрдмал одоо гүйс засаглалын удирдлага байгаа нь өнөөдөр байдлыг хөндрүүлж зөрчлийг бий болгож байгаагаас биш улс орны хөгжилд бол ямар ч хагас гарга. Шүүгч нарыг одоо 90 он хүртэл ард түмнээс шууд сонгодог байсан. Бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэж шүүгч шуудраг бол. Энэ шүүгчтэй хувилдж бол хожим хой гаргачихвал хожим намайг хэрэг хийглээр чөлөөлөх болох гэдэг ойлголт байхгүй. Энэ хүн яаж ажилласан 4 жил 5 жил яаж ажилласан гээд шийдэж өгдөө. Ийм учраас тогтолцоогоо эрүүл болгоё. Өөр нэг зайлшгүй юм бол энэ төр бизнес хоёроос салгая. Бизнесүү төрд орж ирээд халаасаа төнтэйлгэ. Энэ үржвэлт юм шүү дээ. Үржвэлт гэдэг тов тодорхой хэлсэн байж байгаа. Өнөөдөр манай бизнесүүд орж ирээд аливаа нэгэн бизнес аливаа нэгэн тендер авдаг. Энд дээр орж ирээд 25 тэрбум 9 тэрбумын мөнгийг зөвхөн их хурд орж ирээд энэ хүний хүмүүсийн одоо хом дээр гараад ирлээ шүү дээ. Бизнес төр хоёроо салахгүй бол Монгол улс эдийн засгийн хувьд цэвэр байж чадахгүй. Яаж вэ? Тов тодорхой асуудал. Төрд орж ирж байгаа бол бизнес орох. Би бас орчихсон. Би 2000 оноос хойш би нэгж 8 нэгж худалдаа хийгээгүй. Нэгж тендерт би орж яваагүй. Тийм учраас би хаанч нүүр бордон билээ. За баярлалаа. За таадаж суухгүй. Сонгуулаар л одоо эн чинь ийм бүлгэл болчиход шүү дээ. Ийм болцсон. Тэгтээ зэрэг одоо сонгуулаар л дээрээс нь их хурлаас нь засгийн газраас нь сарниулаад прокурор шүүх, захиргааны хэргийн шүүх цагдааг ингээд сарниулаад тэнд шудраг ус байгаа хүмүүсийг бүгдийг нь өөрчилж ингэжл их хурлын сонгуулаар энэ асуудлыг шийднэ. Одоо энэ манай сонгогчид одоо биднүүдийн яриаг сонсож байгаа байх. Одоо бид нэр Ардын нам, Арцсан нам хоёрыг сонгохгүй байхад л Эрдэнэт оюутлагын 5 толгой бол ард түмнийхээ мэдлэг үлдэж чадна. А Монгол Ардын нам, Ардын нам хоёр ингээд олон хулаад гарч ирэх юм бол хамтарсан засгийн газар байгуулаад чи 49 хувьд би 51 хувьд чи оюутлагаа гээд би 5 толгой гэдгээр ингээд буцаагаад идэх тийм дүр зөр харагдаж байна. Бүлгэлэл бол бүх системтэй байна. Хэвлэл мэдээллийн алба байж байна. За энэ залуу бас намайг сайн харагдаж байна тийм ээ. Би баярлаж байна. Би бас энэ залууг харагдаж байна.
болдын сандыг хуваах гэж орж ирж байна. Болдыг позоорлох гэж янз янзын цаас үзүүлэх гэж орж ирж байна. А үүний цаана бол хурцгой байна, элбэг байна, эрдэнэ үлдэг байна гэж би чамайг харддаг аахгүй юу? Чи тэр хүний мөнгөөр явж байгаа гэж би харддаг тийм. Ийм бүлгэл бий болгочиход одоо бүр сонгуулиар унах гэдэг болдыг унах гэж яваад байна шүү дээ. Би бол энэ шудраг таван гүшүүдийн ажлын фронтод би 2 жил явсан шүү дээ болд гүшүүдтэй ажилласан. Болд гүшүүний ярьж байгаа юм бол 49 дугаар нэвлэрэхгүй байгаа учраас намаас нь хөөгдөж явуулж байгаа тийм ээ. 51 дээр нэг асуудал алдах. Гэхдээ болдын ярьж байгаа зүйл бол 51 49 дээр дандаа ард түмний байр суурин дээр байж байгаа. Нэг 20 сая төгрөгийн төлөө ингээд энэ болд гүшүүн хиймиг мөнгөтэй хүний 20 сая төгрөгийн төлөө эрдэнтиг шээжээр хамгаалдаг тийм байхгүй. Ер нь ахトゥуныхын нь компаниар холбож одоо их хурлын гүшүүдийг намндаг. Энэ процессыг бол болох хэрэгтэй ганцхан даатгалын тендердөр оролцоход нь хурал цуглаан яасан байна, тендерийн хурал мурд яасан байна, болд гүшүү уцтсан байна уу маа нуу гэдгийг харна уу гэсэн зүгээр дүүнэрийнхэн компани ахトゥуныхын компаниар ямар нэгэн их хурлын гүшүүн засгийн газар гүшүүнийг намнахыг зогсоох хэрэгтэй гэж бодож байна. За баярлалаа. За одоо бид нарын хугацаат өгч байгаа учраас хаалтын боломжийг 2 минутаар хүн болгонд олгоно. А нөгөө хаалт нээлт хоёрыг бид нар суглаад тэгээ нөгөө хамгийн сүүлд байсан хүн хаанаа гэж тохирсон учраас одоо Оюнбаатар гоо дээр та 2 минутанд багтаагаад хаалтын үг хэлнэ. Монголчууд үнэхээр сонгуулийн үйлсээ шаардлагатай байгаа. Ийм зориг эрэлзэл бүх Монгол хүнд байгаасаа гэж Монгол Ардын Хувьсгалт ном та бидний өвсөл хүсэж байгаа. Ман ан бүлэглэл үнэхээр 30 жил ноёлж Монголыг эдийн засгийн хөвдөч, улс төрийн хөвдөч, эрдэн хөвдөч үнэхээр дампуур оруулсан үнэ. Өнөөдөр энийг нэг өөрчлөөд 4 жил та бидний нийслэлийг дэвшүүлж байгаа. Энэ шударга ёсны тогтоолж үндсэн хуулийн зөв тогтолцоо, төрийн тогтолцоог эрүүл болгох энэ бодлогыг дэмжих чадах юм бол бид өнөөдөр маш түргэн Монголыг эдийн засгийн хямралаас гарах болцоотой. Бидэнд Монголын их хөрийг тэгэлсэн тийм туршлага байгаа. Тийм одоо улс төрийн удирдахч байна. Монгол хүн болгон улс төрийн намын харьяалал үзэл бодлоосоо бодлоо үл харгалзан өнөөдөр эх оронч байгаасай. Газар шороо баялагтай эзэн байгаасай. Тэгж чадах юм бол нийгэмээ бид эрүүл болгоно. Хэн нэгэн хүнийг авч шоронд хий, шорон татаа гэдэг асуудалтай биш. Ерөөсөө тогтолцоогоо маш түргэн эрүүл болохгүй бол бидний одоо бий болсон 30 тэрбум долларын өр дахиад цааш нь 40-50 болно. Монголын бүх баялаг Монгол хүнд наалдахгүй гадагшаа урсгал алга болно. Бидний хүүхдүүд, залуучууд маань Монголд амьдрах боломжгүй гадаадад хар ажил хийж энэ байдлыг хэвээр өргөжлөнэ. Энэ ард түмний амжиргааны төвшин улам бүрд ордож байна. Мөнгөний ханш улам бүр унж байна. Энийг одоо элдв байдлаар хуурм мэхэлсэн хэвлэл мэдээлэл сошиалор ард түмний толгойг угааж байгааг та нар үнэн мөнөөр нэг сайн хараач. Энэ газар нутгийн эх орон баялагтай Монгол хүн болгон эзэн болж ажиллах юм бол бид үнэхээр эх орондоо элбэг хангалуун жаргалтай амьдрах нөхцөлийг бүрдүүлнэ. Энэ бол 6 дугаар сарын 24-ний өдөр. За баярлалаа. За дэс суугаа. За монголчууд 7 дахь удаагаа сонгоод өгөөд одоо 8 дахь удаагаа өгөх гэж байна. Монголын ард түмний 3 хүний 1 нь ядуу байна. Шалгуурын нэмэх юм бол 5 хүний 2 хүний 1 нь ядуу байна. Ядуу амьдарч байна. А хятад улс 30 жилд сүүлийн 30 жилд ядуурлаа, ядаад энэ жил дуусч байна. Хамгийн сүүлийн 6 сая хүн үлдсэн. Бид нар 2020 онд хятад улс ядуурлаггүй гүрэн болно гэж байна. Тэр бүм 300 сая хүнийг нэг 20-30 удирдахч удирдаад тэгэл 30 жилийн дотор ядуургүй болгож байна. Гэтэл 3 сая хүнийг 20-30 сайд удирдаад 76 гишүүн удирдаад 70-30 жил ядуу зүдүү амьдруулж байна. Одоо биднүүдийн дундад цалин бол одоо нэг 1,200 мянгаж статистикийн мэдээгээр харж байгаа гар дээр ирэх нь сая төгрөг байгаа. Доллар шилжүүлэх юм бол 450 доллар байна. Хятад өнөөдөр 1,000 долларын цалин төрсөн. Хөгжиж байгаа орнуудын юу бол 1,000 доллар төрсөн байна. 30 жилийн өмнө ядуу байсан Сингапур, далайн эргийн одоо загасчны тосгон байсан Сингапур өнөөдөр дэлхийн манлайд болоод цалингийн төв шинж 40,000 доллар төрсөн байна. Яаж вэ? Энэ чинь төр засгийн удирд зөв удирддаг авилгал байхгүй, баялгаа хулгайлтгүй, ард түмнийхээ эрхээс дүгдэг байгаа хгүй юу? Тим учраас оюутгын 5 толгой эрдэнтийг ман Монгол ардын нам, ардсан нам хоёрт одоо дахин 30 жил идэвхгүй тул энэ нэс чинь болоод ард түмэн ядуу байна.
ард түмэн сонгуулийн одоо зоригтой өгөөч, үзэгнийхээ үзүүрийг ганцхан эргүүлээд сайхан амьдралд зүглээч, үзэгнийхээ үзүүрийг ганцхан эргүүлээд оюутлого таван толгой Эрдэнтед аваач. Монгол ардын нам хоёрыг 30 жил сонголоо ядуурал байна. За өнөөдөр нэг гудамжаар харж байхад л одоо зэрэг салаа зэрэг бүхэл бүтэн хороо зэрэг явж байгаа мүү гэдэг туг болсон хүмүүс байна. Хотоор дүүрэн самбар байна. Энэ хүмүүс бол ийм маягаар бол сэтгэл зүйд нөлөөлөх гэж байгаа юм аа. Тэм учраас жоохон оюундаг, жоохон ухаантай байгаа хүмүүс нь бусдынхаа ятгаад энэ гурав дахь шүшнүүд дээр хэнийг сонгох вэ гэдгээ бол хэлэх хэрэгтэй байна. Би бол хамгуулчуудыг бол бол гишүүнийг сонгороо гэж хамгуулчуудаа уриалж байна. За, баярлалаа. За, мөнгөсөн. За, маш их баярлалаа. За, зөвхөн электрод төвсөл бол нийтдээ улсын хэмжээнд одоо 53 цоошин өмнө нь ман анд байгаагүй, даргын цонх барьж гүйж байгаагүй. Дандаа л одоо өндөр дээд босролттой салбарын мэрэгчлэнүүд баг орж дэвсэж байгаа. Бидний мөрийн хөтөлбөр бол маш тодорхой байгаа. Бид бол 5 зорилтыг дэвшүүлсэн. Нэг тэргүүний зорилт бол бид хүндээ хөрөнгө оруулна гэж байгаа. Хүндээ хөрөнгө оруулна гэдэг бол босрол эрүүл мэнд. Босролтон бид яаж хөрөнгө оруулах вэ гэхлээр баг босролтоос эхлээд үндэсний ёс заншил монгол хэл маань бол үндсэн хэл байна. Англи хэлийг одоо төлөв хэлчгийн сургаж бид бүхэн дэлхийн иргэдийг бэлтнэ гэж байгаа. Хоёр дахь нь бол бид эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулаад ирнэ. Дарга нар өвдөхөөрөө одоо гадаад явж эмчилүүлж бид нэр одоо энгийн иргэд өвдөхөөрөө их нялхас 1 сар очирддаг, хавдрын эмнэлэгт 2-3 сар очирддаг энэ тогтолцоог үгүй хийж хөндөө хөрөнгө оруулна. За, бидний дараагийн зорилт бол баялгаа зүв үдирдэн. Баялгаа зүв үдирдэн гэдэг нь энэ баялагын төлөө тэмцэж байгаа юм шиг ийм хоёр одоо манай ман аны том ах нар, тэр нөгөө хурц мурц гээд байгаа тэр манан бүлэглэл сахал эрдэнэ билэг нөгөө талынх нь гээд энэ хоорондын зодоондоо хоорондоо бидний өмнө жүжиг тавьж идэж уудгийг таслан зогсоож 30-40% нь иргэдэд хувьцаа болгож үлдснийг нь хувийн хэвшил одоо мөн гадны бидний байгууллага одоо компаниудтай хамтарч ажиллаж ийм иргэд дотоодын ажил үйлдвэр гадны байгууллага гэсэн ийм гурван ийм схемээр бол бид бүхэн энийг удирдах болно. За, бидний дараагийнх нь бол байгальд ойрхон одоо хөгжлийг бий болгоно гэж байгаа. За, мөн дараагийн зорилт маань бол авлигыг бид нэр тас цохон цэвэр төргийг бий болгоно гэж байгаа. Тэгэхээр авлиг хулгайтай бол хулгайч хүмүүс бол хулгайчтай тэмцдэг. Хулгайч хүмүүстэй бол шинэ үеийн залуучууд шийдэл гаргаж тэмцдэг. Бид бол авлигтай хууль өөрчилж технологи оруулж төрийн бүх үйлчлэгээ захимжуулах гэсэн ийм системээр бол тэмцэнэ. Тэгэхээр бол та бүхэнд одоо уриалгын хэлэхэд энэ удаагийн сонгуулаар мөнгө тараана, популизм хийн, би энтэй тэмцэж гин гэж бүгд жүжиг тоглоно. Эцсийн дүндээ яг сонгууль өгөхийн өмнө нүдэ анжаагаад тухтай бодож огоод яг үр хүүхдээ бодож одоо цанлаа өгөөрэй гэж хүсье. За, анхаарал хандуулсан. За, баярлаа. За, нэг юм бол. Тэгэхээр 7 сонгууль бид өгсөн. Сонголтгүй сонгууль байсан гэж хүмүүс олон хэлж байгаа. Яг л угаасаа хуулиндаа тэгээд хийцэн. Ямар нэгэн одоо энэ хоёр том гэж байгаа намтай энэ тэнцүү үзэх ямар нэгэн тийч олон жижиг намууд олон нийт төвчтэй гооч нэгтгэл юм болвол тэрийг одоо ажиллах болцоогүй хуультай нэг шийдрийг заавал 100% гаргана. Дэлхийд хаач байхгүй шүү дээ. А, нэг нь гарах юм бол өвсөл тагна. Тийм учраас одоо насан турш хүмүүс жоохон хөөгтүүдтэй одоо өсөх замыг хаагаад өрсөлж байгаа байхгүй. Тэгэхээр энийг өнөөдөр шинэ өвсөл одоо сонгуулийн хуулийн дээр тавьсан ганцхан одоо хамгийн том шаардлага энэ байсан. Бусад одоо бүх дэлхийд байдаг шиг өвслийг одоо олонхоороо шийддэг. Тэгээ энэ удаа анх удаага ингээд өвслүүд гарлаа. Олон нэр дэвшчнэр бие даагч нар өвсөж орж ирж байна. Тэгэхээр өнөөдөр анх удаага энэ 90 оноос хойш юм сонголтой сонгууль болох нэ гэж харж байгаа. Тэгээ энэ цаг үеч хүмүүс мандатаа хариуцлага тооцож ингэж ажиллах ёстой. Үүнд бол шинэ өвсөл 76 нэр дэвшгэж гаргасан. Энэ дотор бол юу гэдгийг мөнгөний босго тавьсан нэгт нэр дэвшгэж байхгүй. Албан тушаалын бүлэглэлийн босго тавьсан нэгт нэр дэвшгэж байхгүй. Дандаа ажил мэргэжлийн тэргүүний ухаантай эрдэмтэй доктор профессор ажилчин малчин ер нь бүх нийгмийг төлөөсөн үнэхээр ард түмний дундаас яг дэмжлэг тодорхойлт авсан ийм хүмүүс шинэ өвсөл одоо өнөөдөр талбар болж байгаа. Тэгээд тойрог болгоны сонгогчдыг хэлэхэд та нар шинэ өвслийн сонгогчдын нэг сайн сонсоод үз. Тэдэнд үнэхээр мөнгө байхгүй. Тэд бол үнэхээр цэвэр одоо яг энэ өөрснийхөө сэтгэл зүрхээрээ та нартай хамт байгаа. Тэд бол зүгээр та нартай хүн шиг л очин. Тэдэнд үнэхээр тэр олон одоо төрөний доктор хэлдэг шиг тэр олон болцоо бол байхгүй. Ганцхан юм санчих. Яах гэж бид нар жил хагасын өмнө сквадрын талбай дээр хасах 40 градус 4-5 цаг зогсож 4-5-7 хоног тэмцэж өсгөн зарлаж суулт хийж 40 гэр барьж яах гэж ингэж өнөөдөр энэ баялгаа төр дээр авчаад байгаа юм бэ? Одоо энийг авах цаг болсоо. Санаач ээ гэж л ард түмэндээ хэлмээр байна. За, баярлалаа. Өнөөдөр манай энэ дефакто мэтгэлцээ маань ингээд өндөрлөж байна. Цаг хугацаанд болж байна. Юу нэг юм итгэлцээ нь бид энэ төрийн эрхэнд их хурлд байгаа хоёр намыг удаа дараа урьж залж эрдэс ирэхгүй байгаа.
тэрийг хэлмээр байна нэгдүгээр. Хоёрдугаар та одоо бид цаашдаа бид дөрөвдөхөө явуулчлаа. За хагас өдөр гадаад өр, дараагийн хоёрдугаар өдөр газрын найма, дөрөвдүгээр өдөр шүүхийн мафи, хагас өдөр дараагийн хагас өдөр учиртай хоёр толгой, оюун толгой, таван толгой. За ингээд 6 сарын 22 нь энэ өдөр нөгөө сурталчилгаа хаадаг өдөр. Улс даяар, үндэстэн даяараа бүх энэ тойрогт нэр дэвшүүлсэн улс нам эвслийн дарга нарын мэтгэлцээнд өрж байгаа. Энэ хүмүүс цаг гаргаж ирнэ байхад найдаж байгаа. Уг нь бол ийм мэтгэлцээнийг бусд оронд хийдэг. Ер нь бол ийм мэтгэлцээн бол та бүхэнд явж явж сонгох боломжийг илүү өгдөг гөр онцлогтой юм аа. За ингээд өнөө манай мэтгэлцээнд орсон нэр дэвшигч нар байна. Тусан вандангийн болдо, Цэрэн дашийн оюун Баатар, Баяр хүүгийн Мөнх Цэлмиг, Дамжаагийн Дас Цэвэг. Энэ дөрвөн нэр дэвшигчтэй талархал илэрхийлж үзэгчдийнхээ өмнөөс амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Үзэгчид та бүхэндээ бас талархаж жийн дараа уулзтлаа. Баяртай. Яа манаха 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 тай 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 тай. Ошид хамгаалтын холцоо. Одоо дөр танд хол бай. Одоо та нар биш. Намайг ард юм хамгаал нойлгсон уу? Чогоо. Та сайн байна уу? Амдрал сайн уу? Үзэгдэж чарахгүй тэнгэрийн ядна уу? Тавлж байна уу чи? Ард түмний амьдрал ямар байна? Чи юу хийсэн хартаа? Чогоо. Одоо бүгдээрээ гоё хүчээ нэгтгэе. Хүчээ нэгтгэсэн. Шамад итгэсэн. Юу чамаа хамгаалахдаа манд? Гэтэл чи татвар нэмэхгүй гэсэн. 9 төрлийн татвар нэмсэн. Ядуурлаас гаргана гэсэн. Өрнөөс салгана гэсэн. Одоо харин болчиход бүр нөгөө хулгайч нартайгаа хүчээ нэгтгэхэд ирж байгаа юм уу чи? Яв. Яв эндээс сайо. Та цогоогүй. Хуранда хүрлээ нь явлаа. Ямаа юу? Хуранда хүрлээ. Хуранда хур. Соёхгүй юм бол соёр яах юм бэ? Мэндийн хүргэе. Төрөөн засыг нэвтрүүлэг эхэлж байна. Бидэнд бодит баримтаа дуруу бүхнийг залруулах төрөөн засыг нэвтрүүлэг та бүхэнд энэхүү бодит баримтыг хүргэхэд бэлэн боллоо. Хар тамих, хар жигсаалт, хар бүхнээ салж төрөө засая. Сонгуулийн өдрүүд үргэлжилж иргэд 4 жилийн төрөн эрхийг 65-аар барьсан Монгол Ардын намын үйл ажиллагаанд дүн тавьж төрөө сонгох гэж байна. Харин монголчуудаас төрүүлээд дэлхий Монгол